Улсын хурлын 71-р тойрогт тусгаар тогтнол эвнэгдэл эвслээс нэр дэвшигч Намжагийн Даш Цэвэг тойргийнхоо иргэд сонгогчдтой уулзалт хийсэн байна. Тэрээр Сөнгө Найрхан дүүргийн 31-р хорооны иргэдтэй уулзалт хийж гэр хорооллын дахин төлөвлөлт, эрдэнэс 5-7 хувцас зэрэг иргэдийн ихэд сонирхсан асуултуудад хариулт өгчээ. Сөнгө Найрхан дүүргийн хамгийн хүн авдаг дүүргүүдийн нэг энэ чухал тулгымцаа олон асуулт байдаг. Тус дүүргийн 31-р хорооны иргэд сонгогчдтой улсын хурлын 71-р тойрогт нэр дэвшигч Намжагийн Дас Цэвэг уулзаж тэдний өмнө тулгымдаад байгаа олон асуултыг сонсож эдгээр асуултыг гүйцлийн мөрийн хөтөлбөрт хэрхэн тусгах зүйлийг танилцуулсан юм а. Энэ үеэр иргэд нэр дэвшигчээс гэр орооллыг орон сууцчлах ажил мөрийн хөтөлбөрт тусгагдсан тухай тодруулсан. Нэр дэвшигчийн зүгээс орон сууцчлах хөтөлбөрийг хот орон нутгад хэрэгжүүлнэ. Төрийн орон сууцны корпорацийн үйл ажиллагааг илүү боловсронгуй иргэдэд хүрч төмжтэй болгоно гэсэн хариулт өгсөн. Тэрээр үүнийг өөрийн олон жил хийсэн эдийн засгийн судалгаа тооцооны үндсэн дээр хэрэгжүүлэх боломжтой гэдгийг онцолж ирсэн юм а. Мөн эзлийн мөрийн хөтөлбөр тусгагдсан 5-7 ордыг ард түмний өмчөд хэвээрүүлдэж нийтийн өмчийн хувьцаат компани жишиг болгон хөгжүүлэх нөхцөл шаардлагын тухай иргэд сонгогчдод тайлбарлсан. Энэ үеэр иргэд сонирхсан асуултаа асууж эрдэнэс 5-7 $1,000 ширхэг хувьцааг улс авна гэж байгаа нь зөв буруу юу гэсэн асуултанд тодруулга авсан. Эрдэнэс 5-7 компани 20% нь иргэд худалдан одоо 19% нь бол Монголын иргэдтэй байгаа. $1,000 хувьцаа. За ахмадууд оюутнууд хоёр төр ингээд багцсан байгаа. Снам юуны төмөнд 30% 300,000 төгрөөр одоо өгч штэ. Гэхдээ одоо 100,000 аваа гэж байгаа штэ. За энийг бол ард түмэн авах ш. Энэ 30% хөдлөж авч байгаа мөнгө засгийн газарт байхгүй. Одоо Монгол банкнаас зээлээд бонд гаргаад тэгээд өндөрөд 10-15% хүүтэй мөнгө зээлээд тэгээд бидэн төгнө. А тэр мөнгө чинь дахиад биднүүдийн нуруундар бууж та улсын төсөв чинь дахиад биднүүдийн мөнгө. 1,700 хувьцаа бол Эрдэнэс 5-7 компани. 5-7 компани сайн ажиллаж байгаа үед бол нэг жилд нэг 300 орчим мянган төгрөг аваад явах тийм боломж харагдчихсэн юм миний тооцоогоор. Гэтэл Эрдэнэс 5-7 маань өнөөдөр өртөө байгаа. 4-500 сайд яг өртөө байгаа. Гэхдээ даа нэг ногдл ашиг 1,700 хувьцаа ногдл ашиг авах шаардлага байхгүй. Хоёрдугаар төгрөгийн ханш жилд нэг 10% унаад байгаа. Инфляцийн жилд 10 орчим яваад байгаа. Гэхдээ таануудын 1,700 хувьцаа чинь яг 12-р байсантай харьцуулах юм бол 50% нь одоо чанга алга болчихсон гэсэн үг. Энэ мөнгөө авах нь тав хүн зөвөө энэ. Сонголтын сурчлагын энэ өдрүүдэд Улсын хурлын 71-р тойрогт тусгаар тогтнол эвнэгдэл эвслээс нэр дэвшиж доктор профессор Гавьяат эдийн засагч Намжагийн Дас Цэвэг Сөнгө Найрхан дүүргийн сонгогч дэмжигчтэйхээ санаа бодлыг сонсож уулзалт хийж байна.